Йогийн багш Ариун Заяа байна. Йога бол эрүүл амьдралын хэм маяг юм. Йога бол нэгдэл гэсэн утгатай санскрит үг байгаа. Тэгэхээр өөрөө өөртөө эв найрамдалтай байх, сэтгэл зүрхээ гоё, нэгдэл дүүрэн байх гэсэн төлөөлөл. Бага нас маань бол Улаанбаатар хотын 1-р 10 жилийн математикийн гүнзгийр болсон ангид сурдаг байсан. Тэгээ миний мэрэгжил бол нэгтлэн бодох бүртгэл. Ингээд нэгтлэн бодох бүртгэлээр эхний 1-2 жил ажиллаж агаад тэгээ дараа нь хүүхдээ төрүүлснийхаа дараа яалтч эрүүл мэндийн байдлаар йога хийх шаардлагатай болсон. Үүний хамгийн том нөлөө бол нуруу өвдөх тэр завуур байсан. Яг анх йогаар хичээлээд эхэлмэгц подиум жийлээ. Яллаа шүрмэс татлаа. Юун тэр йогийн дасгал насгалыг тэр бол бүр ингээд үлгэр байсан. Тэгээ миний хувьд 19 настайд ээж олж исэн. Тэгээ тэр үед миний яг 90 тойрны үеийнхэн маань бол хүүхэд гаргаагүй яг ингээд сураад гой нөө хүүхэд насаа мэдрээд байж хахад миний хувьд бол ээж олчихсан байсан. Үүнээс олоо сэтгэл зүйн хувьд маш их юм доголдол эмгэг үүсчихсэн. За тэр маань болохоор идэх зуршил дээр гарч ирж исэн. Тэгэхээр нөгөө хүнээс нууцаар идэх ёсгүй унтах цагтаа маш их калорийг өөртөө авах гэх мэтэр маш их таргалалт үүсээ. Дээрээс нь огт тасгал хөдөлгөөн хийдгүй байсан. Мэдээж математикийн үн гэхээр ойлгомжтой. Ширээний ард цун тайлангаа гарган тоогоо бодно. Тэгэхээр миний хувьд тасгал хөдөлгөөн спортоос маш хол байсан. Ийм ч учраас илүүдэл чинь нэмэх нь эрүүл мэндийн хувьд л сэтгэл зүйн хувьд ингээд готролд орсон байсан. Бүх юмд ингээд хамгийн мян байгаа юм шиг тийм мэдрэмжийг маш их авж исэн. Тийм учраас йога хийж явах тэр агшин тэр цагт би илүү өөрөөрөө байж чаддаг байсан юм шиг байна. За ямар ч байсан йогтой учрахаас өмнөх биеийн байдал бол ер нь яг нуруу өвддөг хүмүүс ал ойлгодгүй. А яг нуруу өвдөд ирэхээр тэр нурууны өвдөлтийг л намдааж ивэл хүн яхаач буцахгүй тийм нөхцөл байдал хүрдэг. За миний хувьд бол доошоогоо бүхийгөө юм авахлаарэ дээшээ босч чаддгүй. За тэгээд маш их байн руу нөгөө доошоо бүхийж төмбөнд их хүүхдийнхаа даавуу хувцыг нөгөө гараараа угаагаад дээшээ босч чаддгүй тийм төвшөнд ингээд гатчихдаг тийм байсан. А энэ маань бол нэгдүгээрт миний хувьд эрүүл нуруутай бүр уян хатан нуруутай байна гэдэг бол зүгээр мөрөөдөл биелэлшгүүл тийм зүгээр мөрөөдөл төдий байсан. Тэгээд анх йогтой учирснаас хойш зөвхөн нуруугаа идэх гэж йогаар хичээлсэн бол үүний хажуугаар маш гоё сэтгэлийн амар амгалан өөртөөгөө эв найрамдалтай байх, өөртөө итгэлтэй байх зэрэг тэр мэдрэмжүүд маань сэргснээр йогад гүн дурласан байдаг юм аа. Тэгээд йога хийхдээ би бол яг 2 сарын аялал хийсэн. Миний хамгийн ихний йогаар хичээл хугацаа Лотос йогийн болормаа гэж багш нар анх йогийн гайхамшигыг мэдэрчээлээ. За тэгээд анх яг йогтой учрахад хамгийн түрүүнд төрсөн мэдрэмж бол маш их салгалдаг. Дунгуйя төрсний дараа йогаар хичээлэхэд бүх болчингаа бид нэр алдсан байдаг. Жишээлбэл гуйны доторхлын болчингаа сахуулаад доод хэрсэнгийн болчин, за гидсний болчин бүр ярхаа боли, мөр гарны хүч, хүзүү нурууны заагсан болчин хүртэл биднэрийн зүгээр байгаа нь үнэн ч итэхгүй болчихсан байдаг. За тэгээд энэ бүх болчин хүн өөртөө бий болгоно гэдэг нь яг л барилга барьж байгаа барилгачтай адилхан. Тэгээд өөрийнхөө хувь боломжоор өнөөдөр би тасгалаа 10-20% хийсэн ч гэсэн тэгээд орхино. Маргааш нь дахиад гудсан дээрээ суун 30% хийн. Ингэсээр хагаад энэ маань 2-7 хоногийн дараа бол хүн ер нь ингээд өртөө болж эхэлдэг. А 21 удаа альва зүйлийг давцсны дараа хүн зуршил үүсдэг гэдэг шиг хүн хизээ язааны юм шиг йога хийдэг болсон байдаг. Нөгөө салглаад байсан гарнд, нуруунд хөвлийг булчин ороод ирэнгүүт юу ч нөмөрсөн яг л одоо гоё юм тамирчны бие шиг тийм биетэй болдог. А нөгөө талдаа шүрмэс татах, толгоо өвдөх, хүзүүнд хуян үүсэх зэрэг тэр өвчлөлүүд нь яг эхний 2-7 хоног хичээлсний дараа арилжчихлээр хүн гэдэг амьтан маш муухай өөрийнхөө завлан мартчихдаг. Тэгээд хизээч өмнө нь шүрмэс нь татдаггүй байсан юм шиг хизээч нуруу нь өвддөггүй байсан юм шиг л ингээд мартчихдаг. За тэгээд тухайн үед бол яг йогада бүрэн дурлаад найз нөхдөдөө уулзах чөлөөт цагаараа зөвхөн йога хийдэг байсан. Тэгэхээр миний хувьд бол 2 сарын хугацаанд төрөл арилцсан бол намаа харсан бүх хүмүүс бүр ингээд шоконд орж исэн. Чи бүр үнэхээр өөрчлөгдсөн байна. Юу нөгөө төрөө дэлбрээд харгалцсан.
төрхийн өмнө байснасаа ч илүү гоё, чи бүр гоё гэрэлтж ингээд тэр олон нөө иргэн тойрны хүмүүсийн урмын үг намайг бүр илүү хөглсөн. Тэгэл үүнийг та бүхэнтэйгээ хуваалцал зовлон жаргалаа. Сошиалар маш дэлгэрэнгүй хүмүүс хуваалцдаг байсан учраас өмнө нь 82-3 кг-аас яг йога хийгээд 58 кг болсон. За энэ харьцуултаа оруулахад маш олон дагагчд, маш олон эмэгтэйчүүд хувь чатаар мөн орж ирж одоо би ийм завлантай байна, надад ийм илүүдэл чинь байна. Энийг яаж арилгах уу гэсэн тийм асуултууд надад их орж ирж исэн. Өөр дээр мэдэрсэн үр дүн бусад хүмүүс ч гэсэн хүртээхийг маш их хүссэн. Тэгэд ирж исэн маш олон хүмүүсийн мессеж, хувь чатууд хариулсаар байгаад тэр хүн амьдрал дээрээ хэрэгжүүлээд бас маш гайхамшигтай үр дүнгуудыг гаргаад тэгээ тэр маань ингэж хуваалцаар агаад амд амьдсан яриагаар ярьсаар агаа сүултээ бяцхан төвшөнд бас өөрийнхөө хувь сошиалд нэлээ хүмүүс нөлөөлдөг болсон юмсан. За ингээд маш олон дагагчтай болоод эрэнгүүтлээ бяцхан өөрийнхөө йогийн студиг нэг санаа төрсөн байгаа. Тэгээд одоогоос нэг 5 жилийн өмнө йогийнхон төвийг албы ёсоор нээжсэн. Танхимыг нээжсэн гэсэн. Гэтэ яг одоо л танхимгүй байгаа нөхцөл байдлаас болоод жилийн өмнөөс манайх танхимаар хүн ахаа болсон. За тэгээд яг одоо л онлайнаар бичлэгээр хүмүүсийг гэртээ тасгал хийхтер хим маягт урайлаад явж байна. Тухайн үед бол миний хувьд йогийн төв нээн гэдэг санаа бол одоо бизнесмен, хөрөнгө оруулагч хүний хувьд сонсоод хамгийн муу санаа байсан. Тэгээ миний хувьд л ямар нэгэн йога заасан туршлага байхгүй. Тим одоо бизнесийн гарааг шууд өндөр түрээстэй зээл тавиад эхлүүлнэ гэдэг бол ер нь ал боломжгүй. Хинч харсан маш тэнэг үйлдэл гэж хэлжсэн л та. За ингээд ирсэн чи ээж маа намаа хажуунаас харж агаад за миний охин ер нь чи ингээд хүнд юмыг тайлбарлах, юмыг заах, хүний дотоод энэ урам зоригийг ингэж амлиулж чи ингээд хүн яриад эхлэхээр л чи бүр хүнийг ингээд яраандаа дотроо уусгаад оруулаад ирдэг. Тийм ч ам давуу тал байна. Тэгэхэр чи аль болох юм хүнд заах ажил хий. Чи дугаан ингээд компьютерийн өмнө тайлан гаргаж суух бол яг чиний одоо мэрэгжил цаашдын одоо амбиц ч юм бол биш байна гэд йогийн төв нэгтэр санааг ээж маань надад гаргаж итгэл хүлээлгэсэн. За тэгээд анх йогийнхон төвийг нээхийн тулд хамгийн түрүүнд түрээсийн байр хайж эхэлсэн байгаа. Тэгээд тухайн үед зар мэдээ шуурхаа сонин гэдэг нөгөө сонин худалдаж авч сонин дээрээс нөгөө объекттай хайжсэн. За тэгээд ямар ч хэлсэн маш олон хямд үнтэйгээд түрээсийн газрууд байснаас тухайн үедээ миний хувьд 3,500 гэдэг бол 5 жил 6 жилийн өмнө бол нэлээ өндөр түрээстэй даарна. Тэгээд яг энд л би йогийнхон төвийг нээн би чаднаа гэд одоо зорж исэн. Тэгээд ямар ч хэлсэн анх эхлэхэд эхний бараг хагас жил нойргүй болсон байсан. Яагаад тэгэхээр нөгөө үр зээлээ төлөх тал дээр нөгөө өртөө хүний сэтгэл зүг гэдэг ямар байдаг вэ? Яг тэр сэтгэл зүгээр бүр нойргүй л байдаг гэсэн. А үйлчлэгч аваад ажилуулах, цэвэрлэгээ хийх, цэвэрлэгээний ажилтан ахуй хүртэл одоо цалиух боломжгүй байдаг байсан. Тийм учраас өөрөө хичээлээ заана, хажуугаар нь цэвэрлэгээгээ хийн. За тэгээд заалныхаа бас засварыг ч гэсэн ямар нэгэн засварын ажилтан авахгүйгээр ингээд ойр татныхаа хүмүүсийн тусламжтайгаар хийгээд бас тухайн үед бол миний бодлоор Монголд номер 1 заалын төв байсан. Зурган дээр ч харагдаж байгаа үзмж хүн ирээ хичээлсэн ч гэсэн ер нь ал хаа анаа голөгдохооргүй тийм заалыг би болохын тулд шүнэн бэлддэг байсан гэсэн. Тэгээ яагаад тэр йогийн заалыг ашиггүй гэж байлгаад идэг байсан болоо гэд бас өөрөөсөө их асуудаг. Үүний гол шалтгаан нь ерөөсөө шавнар дээр гарч байгаа үр дүнгууд идэг байсан. Би зөвхөн өөрийгөө ийм лузер юм байна гэж мэдэрдэг байсан бол тухайн одоо хүн болгонд ийм сэтгэл зүйн асуудлууд их байдаг байсан. Тэгэхээр хүн яг сэтгэл зүйн имжлэгдээд ирэхээр гадаа төрх хийгээд амьдралын хэм маяг шал өөр болдог. Тэгэхээр яг тэр хүмүүс надад маш их урам зориг өгөөд мөнгнөөс илүү хүмүүсийн тэр багш руугаа хараад баярлж байгаа тэр харцал намайг маргаашин хичээлдээ яг цагтаа гоцоож авах хөнгөөчэйсэн заалныхаа ор сууж авах тэр сэтгэлийн хүчийг маш их өгдөг байсан. А тэгэнгүүт гол маркетын юун дээр явагдсан гэхээр ерөөсөө зурган дээр сошиалар харсан постн дээр байгаа тэр зураг гоё хүүхэн хувцас өмсөө зурга авах болохоор тэр хувцсыг аммаар бид нэр санагддаг. Өөрөөгаа яг ингэж тэгж төсөөлж зурган дээр анхаарах хэрэгтэй юм байна. А сошиалд маш гоё мэдээллийг түгээх хэрэгтэй мэн гэдэг дээр анхаарч исэн. А нөгөө талдаа
아, 일선 хүнийг буцаагаад бас алдчихгүйгээр цааш нь үржүүлэхийн тулд тэгэл хамаг сэтгэл зүрхээ зориулж бас ёгийн оо гайхамшиг мэдрүүлэх гэсэн зорилготойгоор ерөөсөө бүх юм сэтгэл зүрхээрээ ажилладаг байсан. За, юуны төрөнд амьдралын хэм маяг өөрчлөгдөж байгаа та бүхэн маань мэдж байгаа. А бүгд мэдэрч байгаа. Тэгэхээр дэлхийн 3 дугаар дайн бол одоо оюуны дайн гэж яриад байгаа шүү дээ. Яг тэрнтэй адилхан оюуны үзэл бодол, маш их бодол, стресс гэдэг зүйл биеийн хөдлөмрөөс илүү хүмүүсийг ядраадаг болчихсон. Тэгэхээр яг энэ сэтгэл зүйн хувьда бодлоос ангижрах, өөрийгөө амар тайван байлгах гэдэг тэр юугаар ч хөдөлж авч болшгүй тэр тансаглалыг хүртэхийн тулд өнөөдөр маш олон хүмүүс цаанаасаа амар амгалан байх, бясалгал хийх, йогаар хичээллэх, за тэгээд энэ хөдөлгөөнгөө байгаа хүссэн бие махбодоо бид нэр сонголт хийж, уярах, тайван унтаж амарч бүтэн ойртой стрессгүй байх гэдэг зүйл бол баг хоолноос ч илүү чухал алц юм шиг санагддаг. Тийм учраас йогад хүмүүс одоо шуураад маш олон хүмүүс йога хийхгүй л бол баг нэг өдөр өнгөрөхтэй ингээ хэцүү өнгөрлөө нэг тийм хамааралтай болсон юм шиг санагддаг. А нөгөө талдаа йога гэдэг нь өөрөө нэгдэл гэсэн утгатай санскрит үг байгаа. Тэгэхээр нэгдэл буюу их олонлог гэсэн үг. Хүний махан бие, тэгээд бодол, оюун санаа энэ бүгд уг нь яг нэг цэг дээр байх юм бол хүн амар амгалан байдаг гэж миний хувьд үзсэн. Тэгэхээр орчин үед бол бие нь энд байгаа ч гэсэн бидний бодол санаа өнгөрсөн юм уу ирээдүйдээ үргэлж байж идэг. Тэгэд энэ хуваагдлаас болоод амьдрсан ч биш, амьдраагүй ч биш тийм бүхэл дөөрөн биш болсон юм шиг санагдаад байгаа. Тийм учраас энийг нөгөө нэгтгэх тэр яг одоогийн тэр агшин мэдрэхийн тулд бид нэр йогаар хичээлдэг. Тэгэд амьсгалаа мэдрэхийн тулд гэж хэлж болно. Тэгэд агуу гэхээсээ илүү зүгээр л энгийн та яг одоо гүнзгий амьсгал аваад үз. Энэ цохилж байгаа зүрхнийхаа цохилтыг мэдрээд үз. Тэгээд өнгөрсөнд өөрийгөө шүүхэш, ирээдүйд хитэх шунаж өөрийгөө шилбүрдэх биш. Яг одоодоо ийм тайван амгалан байх гэдэг зүйл л эд хөрөнгнөөс илүү чухал болоод байгаа гэж боддог, мэдэрдэг. За, йога гэдэг нь хүний биендэр үзүүлдэг, нөлөөлдөг гурван хүчин зүйл байдаг. Би ч гэсэн анх йога хийхээс өмнө энэ аль зүгээр л нэг юм уйтгартай сонголтын дасгал гэж боддог байсан. Тэгээд жишээ нь хамгийн энгийн ингээд мод байрлал аваад ингээд зогсоход яг үнэндээ 3 секунд зогсож чадахгүй байсан. Тэгэхээр энэ маань хүнд тэнцвэр гэдэг зүйл, төвлөрөл гэдэг зүйл номер 1 төлөвшүүлдэг. А 2 дугаарт энд мэдээ сонголт орж ирнэ. Хүний бие хөшин гэдэг нь хүн маш их ууртай, маш их стресстэй байна гэсэн үг. Тэгэхээр хүний махан биеийн шинж чанар бидний сэтгэл зүрх хэрэх стресстэй байгаас хамаарч бас өөрчлөгддөг гэдгийг илэрхийлж байгаа. Тэгэхээр энэ бол махан бие дээрх сонголт. За, 3 дугаарт хамгийн одоо эмхтэй хүмүүс хэцүү байдаг зүйл анх йогаар хичээлэхэд хүч. Тэгэхээр зөвхөн сунгана гэ бодоод ороод ирэхэд маш их хоёр гар дээр өөрийгөө даах, өргөх гэсэн юм хүчний асуудал гараад ирдэг. Тэгэхээр хүч, тэнцвэр, сунгалт гэсэн юм гурван зүйлийг йога хийснээр өөртөө хөгжүүлж идэг. А йогаг анх бол эрэгтэй хүмүүс үүсгэн байгуулсан байдаг. А 1930-аад он хүртэл эмэгтэй хүн йог хийхийг одоо нийгэм маань хоригдсан байдаг байсан. За, хамгийн анхны эмэгтэй хүн йога хийсэн үе бол 1930-аад оны тэр үед гэсэн үг. Тэрнээс өмнө зөвхөн эр хүн хийх ёстой. Энэ бол маш дээгүүр зиндааны хүмүүсийн хийх ёстой байсан зүйлээ гэсэн тийм ойлголттой байсан. Орчин үед эсэргээрээ нөгөө эмэгтэйчүүдэнд амгаалаад байгаа. Гэхдээ яг үнэндээ йога бол эр хүнд зориулагдсан маш их хүч хэрэгтэй, төвлөрөл хэрэгтэй, бас сэтгэлийн юм савчаагүй юм яг төв сэтгэлтэй яг эр хүн шиг гэсэн. Эрэгтэй хүн юм олон ааштай биш шүү дээ. Эмэгтэй хүмүүс нэг уйлаад бид нэг инээгээл нэг юм өдөр шөн солигдож байгаа юм шиг байдаг бол ер нь ал йогийн мөн чанар яг эрэгтэй хүн шиг төв байх, мужек байх, хүчтэй байх гэсэн, ноён уруутай байх гэсэн ийм зүйлийг хүн сургадаг. Ингээл ирэхээр эмэгтэй хүмүүс үүнийг өөрийнхөө бие дээр биелүүлснээр төрсний дараах бүх алдагдсан болчин нөхөгдөн. За, тэгээд нуруу өвдөлт хөдөлгөөнгүй байсан хүмүүсийн булчин ургаад ирэхээр яаж ч жин нэмсэн бай галбраа алдахгүй байх. Жишээлбэл одоо та бүхэн намаа харж байгаа байх. Яг одоо жирэмсний
50% дээрээ очсон байгаа. Жин нэмсэн ч гэсэн өөрийгөө бусдаас тусгаарлахгүйгээр магадгүй ингээд нэвтрүүлэхдээ ороо явж гээд нөгөө талдаа актер нөх хүн дүрсээ алдаж дэлбэрхгүй байгаагийн шалтгаан булчингийн мас байдаг. За тэгээд мэдээж 3 дугаар сонголт. Сонголтыг сонин л та хүн сонголтонд донддаг. Маш их өвддөг. Гэхдээ тэр өвдөлт яг та биш байдаг. Тэгэхээр магадгүй арцны сонголт хийнгүүт арцн дээр янгинж байгаа тэр өвдөлтийг хүн амьсгалаараа давж чадсанаар энэ нь нөгөө түрүүний яриад байгаа махан биенээс чанагш тайван байгаад өвдөггүй байгаад байгаа өөрийнхөө дотоод сэтгэл зүрх нөгөө сүнсийг хүн мэдрэх боломжийг олгодог. Яг би ярьж байгаа маш том зүйлийг ярьж байгаа боловч энэ маш энгийн, зүгээр л маш энгийн. Өглөө болгон талах хэддэгтэй адилхан өглөө болгон 10 минутыг та нэг амьсгалын дасгал сонголт хийхэд зориулж чадах юм бол энэ яриад байгаа гайхамшигтай бүх зүйлийг өөр дээрээ биелүүлнэ. Гэхдээ мэдээж тууштай байх хэрэгтэй. Би анх йогаар хичээлээд эхний 2 сар миний нөгөө өвдөжсэн нуруу ингээд янгиндаг байсан. Яа тэгэхээр ич хэдээр би тариа тариулаагүй үүнийг өөрийнхөө бие махбодоор туулж гарч байгаа учраас. Тэгэхээр тэр өвдөлт тэр бүх зүйлийг хэн тууштай өөртөө ялан дийлж гэн тэр хүн жинхэнэ бахархалтайгаар өөрийнхөө үр дүнг яриад бусдыгаа араасаа дагуулад явах төвшөнд очина гэсэн. Яг анх йогтой учрахаас өмнө өөрийгөө дандаа маш их шүүдэг байсан. Би ийм байх ёстой. Би үргэлж гоё туранхай байх ёстой. Би үргэлж ийм одоо Холливуудын сэтгүүлдэр гардаг шиг гоё нүрээ бодож гоё байх ёстой. Ийм биш л байх юм бол ингээд нийгмээс өөрийгөө тусгаарладаг. Би бүдүүн байна. Би өнөөдөр ингээ гэрээсээ гараа явахгүй нүүрэн дээр маш их батг гарсан байх юм уу те надад гоё өмсөх хувц байхгүй байх юм уу ингээд бид нар энэ нөгөө өөрийгөө тусгаарлах тийм сэтгэхүүн одоо баг өвчин үсээд байгаа үүний гол буруутан нь болохоор одоо сошиал гэж бид нар ярьж байгаа нөгөө талдаа тухайн хүний өөрийгөө үнэлэх үнэлэмж үн цэнэ мэдрэх тэр мэдрэмжийг хэрхэн яаж хүн төлөвшүүлэх вэ гэсэн багаас нь эхэлсэн тийм сургалт байж идэг. Харамсалтай нь монголчууд бид нэр багаасаа хүүхдээ айлын хүүхэд шиг бай, онц бай гэсэн тийм нэг юм харизмаар өсөгдсөн учраас бидний 70 ухамсарт үргэлж нэг юм шилдэгн байх ёстой. Тэгжэл байж чадахгүй бол би одоо хинч биш гэсэн нэг тийм дарамт үргэлж яваад идэг. Тэгвэл йогагийн ухаанд одоо яг миний зүгээр мэдэрсэн тэр йогийн нэг тийм философи хим маягийн юу гэхээр хүний аз жаргал гадна талаас хит их хамааралтай байхаараа хүн аз жаргалгүй болд юм байна. Тэгэхээр өнөөдөр та аз жаргалтай байгаа тэр мэдрэмж чинь иргэн тойрон болон гадны хүчин зүйл 100% хамаарч болохгүй. Нөгөө талдаа хүн яагаад ингэ бид нэр зовоод нэг ингээд стресстэй байна вэ гэхээр юмыг байгаагаар нь хүлээж авч чадхаа ойлцсон. Амтаа болгон шүүмжилдэг. Тэгэл нэг юм төгс гээд нэг юм хий юм руу тэмүүлээд байгаа. Энэ зүйлээс магадгүй ангижруулах тэр эсрэг философи нь йога байдаг. Дахиад би хэлээ. Өнөөдөр таны хэн байх, ямар байх ч гадны хүчин зүйлээс огт хамааралгүй байх хэрэгтэй. Тэгэхээр та хинээс зүйл хамааралтай, өөрийгөө аз жаргалтай байлгаж чадж байгаа бол та жинхэнэ амьтлаг йогачин бясалгагч байна гэсэн үг. Энийг болохоор заавал ингээл шпагаа суугаад заавал уран нугарсандаа биш, тухайн хүний өөрийгөө шүүхгүй байх, өнөөдөр яг тарган ингээд гидстэй хариунтай байгаагаараа өөрийгөө хүлээж авах тэр өнцгөөрөө бусадтай харьцах гэсэн нэг тийм дотоод хүч байдаг. Энийг л бид нар жаахан өөртөө тусгал олгочих юм бол амьдрал маань биднэрт илүү энгийн бөгөөд маш гоё аз жаргалтай байх юм болов гэж боддог. Тэгээд орчин үед ч гэсэн хэм маяг гоё минималист болоо тий юмний гадаад үзмжээр дотоод мөн чанараас бид нар альвааг үнэлдэг болсноос гайхамшигтай. За тэгэхээр эцэст нь ингээд та бүхэндээ хэлэхэд йога гэхээр заавал хүн болгон уран нугардаг байх халуугүй энэ бол зүгээр амьсгал авлаа гаргалаа энэ бол өөрөө йога буюу нэгдэл байдаг. Тэгэхээр та бүхэндээ гэж зөвлөхөд өнөөдөр таны сэтгэл зүйд байгаа тэр дарамт таны юмыг шүүгээд байгаа тэр оюун санааны чинь өнцөг энэ болгоныг та солилохын тулд өөртөө багханч гэсэн одоо амьсгалын дасгал багханч гэсэн энэ махан бие дээр ирж байгаа энэ өвдөлтийг мэдрэх сонголтын дасгалыг ч юм уу хийж аль болох анхаарлыг өөрийнхөө энэ бие дээр авчирч
дадал олгороо гэж бас урайлмаар байна.